Өрүүлжлэх багтаагаа одоо холбогдъё. Төрийн байгуулалтын байнгын хороод намрын чуулганаар хэрхэн ажилласан тухай ажлаа тайлгнаж байна. Төрийн ордноос яг одоо төрийн байгуулалтын байнгын хорооны ажлын тайлангаас тав хүн төргий. За төрийн ордноос бид мэдээлэл өргөжлөлөн хүргэж байна. За байнгын хороодын хувьд бол намрын чуулганаар хэрхэн ажилласан талаарх тайлан мэдээллүүдээ энэ өдрөд өгч байгаа. За өнөөдрийн байдлаар 2 дахь байнгын хороо буюу төрийн байгуулалтын байнгын хорооноос энэ хугацаанд бас өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлынхаа талаар илгэнгүй мэдээлэл өгсөн. За төрийн байгуулалтын байнгын хорооны хувьд нийтдээ 29 одоо хуралдсан байна. За энэ байнгын одоо өргөн барьж батлуулсан хуулийн төслийн тоо бол 29 болсон байна. За улсын хурлын тогтоолын төсөл 16 төслийг одоо хэлэлцүүлсэн байгаа юм. За тэгэхээр энэ дундаас бол Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн болол онцлон хэлж байна. За 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр өргөн барьж мэдүүлсэн энэ хууль бол 2019 оны 11-р сарын 14-ний өдөр улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцсэн батлагдсан. За энэ хуулийн тухайд бол хэрхэн ажиллаж ямар ямар асуудлуудыг шийдвэрлсэн. За энэ хууль бас ямар онцлог чимглэлөр зүйлүүдийг оруулж гсэн талаар бол дэлгэрэнгүй мэдээллийг өнөөдрийн тайланд онцолж байла. За ингээд ярилцлагаар мэдээллийг өргөжлүүлээ. А 1-р сард Шавцсарын хөгжлийн агентлагт хамтран засаг захиргаа нутаг дэвсгийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг бас хэлэлцүүлэг хийсэн. Засаг захиргаа нутаг дэвсгийн нэгжтэй холбоотой үндсэн хуулинд орсон өөрчлөлтүүд бас тодорхой асуудал орсон байгаа. 21 аймгийн төв, Дархан, Эрдэнэ хотыг одоо улсын чанартай болон орон нутгийн чанартай хот болгох. За одоо бас нийслэл хэрэгцээ байдлыг бас тодорхой болгох гэх мэт одоо олон асуудал шийдэх шаардлагатай байгаа. Иймэрхүү асуудлуудыг өнгөрсөн намрын чуулганы хугацаанд улсын хурлын төрийн байгуулалтын байнгаараа хийж хэрэгжүүлсэн талаар товчхон мэдээлэл өргье. За батлсан хууль тогтоомжуудын талаар бас товчхон танилцуулга тааханд хүргэе гэж бодож байна. Сүүлийн одоо 20 жил үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх ёстой, тодорхой асуудал шийдэх ёстой гэж ярьсан. За 2010 оноос хойш гурван парламент дамжсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэж бас оролдож байсан боловч тухай бүртээ бас амжилтанд хүрч чаддаггүй байсан бол энэ удаагийн их хурл энэ одоо хавар намар ээлж тус чуулган одоо гурван одоо чуулган дамнаж одоо хуралдаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. За улсын хурлын гишүүнд Лөндөө Жанц нарын 62 гишүүн улсын хурл 2019 оны 6 сард өргөн мэдүүлсэн. За энэ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол зорилго нь одоо өнөөг хүртэл одоо төлөвшин тогтсон үндсэн хуулийн үйлчлэл баримтлал суурь зарчмыг одоо хадгалж парламентын засаглалыг бэхжүүлэх, эрх мэдлийн хуваарлтыг оновчтой болгох, эрх мэдл хоорондоо харилцсан хяналт тэнцлийг хангах. За дээрэс нь төрийн одоо дээд эрх мэдлийг хэрэгжүүлж буй институцуудын хариуцлагын механизмыг сайжруулахад одоо чиглэлсэн ийм одоо өөрчлөлтүүд орсон. За ээлж чуулганы үргэлжлэх хугацаа 50 хоног байдаг байсныг 75 хоног болж үндсэндээ одоо нэг урт хугацаагаар чуулганаас хуралддаг байхаар оруулсан байгаа. За давхар дээл одоо улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн давхар одоо хаших асуудлыг хязгаарласан. Давхар дээлийг одоо нэмгэлсэн, ийм цөөлсөн одоо асуудлыг үндсэн хуулиараа шийдсэн. За улсын хурлын одоо хууль батлах босхийг өндөрсгсөн. Хуралдаанд одоо оролцсон гишүүдийн олонхын сандар хууль баталдаг байсан бол хуулийг батлах нэгдсэн батлахтаа хуралдаанд нийт гишүүдийн олонхын сандар хуулийг баталдаг байх. Ийм одоо босго өндөртөө чанартай хууль батлах бололцоо боломжийг энэ одоо хаврын үндсэн хуулиас оруулж өгсөн байгаа. За улсын хурлын гишүүний одоо хариуцлагатай холбоотой улсын хурлын гишүүн өргөсөн тангараасаа нэцэх юм бол үндсэн хууль одоо зөрчсөн тогтоогдох юм бол эргүүлэн татах заалтыг үндсэн хууль нь маш тодорхой болгож тусаж өгсөн байгаа. За мөн одоо улсын хурлын гишүүдийн одоо саналаар төсвийн зардлыг одоо дураараа нэмдэг улсын хурлын одоо үрлэгэн одоо байдаг энэ одоо эрх мэдлийг хязгаарласан заалтыг үндсэн хуулинд та суулгаж өгсөн. Засгийн газар одоо өргөн мэдүүлсэн хүрээнд орлого зарлага дээр одоо тодорхой өөрчлөлтүүд оруулж байхаар ингэж өөрчилсөн байгаа. За нэг чухал заалт бол байгалийн баялагыг одоо ард түмнээс асууж шийдвэрлэх түүний үр өгөөжийг одоо ард түмэн маань тэгш хүртэж байх. За ирээдүйн хойч үедээс өвлөөж үлдээх иргэд маань бас байгалийн баялагыг ашиглахтай холбоотой эрүүл аюулгүй орчинд бас амьдрах эрхийн баталгаа хангах чиглэлээр үндсэн хуулинаас томоохон өөрчлөлт орсон. За мөн одоо Монгол улсын тусгаар тогтол үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудлаар бас томоохон өөрчлөлт орсон. Монгол улсын үндэсний аюулгүй тусгаар тогтолтой холбоотой аливаа одоо орлогыг одоо үл зөвшөөрнө. Тусгаар тогтнолын асуудлаар санал асуулга явуулахыг хориглон гэсэн заалтыг үндсэн хуулинд суулгаж өгсөн. За улсын хурл ерөнхийлөгч засгийн газрын одоо хууль санаачлах эрхийн одоо хүрээ хязгаарыг тодорхой болгож өгч байгаа. Үүнтэй холбоотойгоор одоо дурд дураараа одоо хууль санаачлах байдлыг бас хязгаарлах ийм одоо зохицуулт үндсэн хуулинд орж өгсөн. За улс төрийн намуудтай холбоотой улс төрийн намууд нь бодлогын нам байх, за санхүүжилтийн ил тод байх, улс төрийн намууд нь улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах ийм одоо тодорхой зохицуултуудыг бас үндсэн хуулинд суулгаж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол
парламентын засаглалтай холбоотойгоор одоо ийм өөрчлөлтүүд бас үндсүүлэнд оруулсан. За хоёр дахь нь гүйцэтгэх мэдлэлтэй холбоотой нэмэлт өөрчлөлтийг үндсүүлэнд тусгаж өгсөн байгаа. Засгийн газар нь танхимын зарчмын дагуу ажилладаг байх. Ерөнхий сайд нь засгийн газрын гишүүдээ өөрөө томилж, чөлөөлж, огцруулдаг байх ийм заалтыг оруулж өгсөн. За ерөнхий сайдыг огцруулах асуудлыг одоо улсын их хурл 3 хоногийн дараа хилэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэж, шинэ ерөнхий сайдыг 30 хоногийн дотор томиллох одоо томилддаг байх юм баталгаажуулсан заалт оруулсан. За ерөнхийлөгч нэр дэвших насны босхийг 50 болгон одоо нэмэгдүүлж, түүний бүрэн эрхийн хугацааг одоо 6 жил болгон нэмэгдүүлж одоо зөвхөн нэг удаа сонгогддог байх юм заалтыг үндсэн хуулийн тусгасан. За мөн одоо ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дугаар зүйл заасан одоо үндсэн бүрэн эрхийн хүрээнд тодорхой бүрэн эрхийг одоо хуулиар олгохоор тусгаж өгсөн байгаа. За дараагийн багц асуудал бол шүүхийн одоо шүүхтэй холбоотой асуудал. Шүүхийн хараа тус байдлыг хангаж шүүгчийн хариуцлага дээшлэхтэй холбоотой тодорхой заалтуудыг үндсэн хуулинд тусгаж өгснөйг та бүхэн мэддэж байгаа хаа. За дараагийн бүлэг асуудал бол нутгийн удирдлагатай холбоотой нэмэлт өөрчлөлтийг бас хийсэн. Аймгийн төв болон дархан эрдэмтд одоо улсын болон одоо орон нутгийн зэрэгтэй хот байгуулах хэрэгцээ үндсийг тогтоосон. За орон нутгад одоо эрх мэдлийг нэмэгдүүлэх чиглэлээр хуулиар одоо тогтоосон хүрээ хязгаарын хүрээнд өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх татварын хувь хэмжээ тогтоох эрхийг иргэдийн хуралдаас олгохоор ийм заалт үндсэн хуулинд суулгаж өгсөн байгаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой Монгол Улсын үндсэн хуульд оруулсан одоо нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих хугацааны тухай. За үндсэн хуультай холбоотойгоор бас шинээр батлах хуулиудын тухай гэсэн олон асуудлыг хэлэлцэж баталсан. За үндсэн хуульд одоо оруулсан нэмэлт өөрчлөлт хууль тогтоомжийг нийцүүлэх ажлыг улсын хурлаас баталсан хуурийн дагуу хийж хэрэгжүүлнэ. За дархан эрдэнэ хотуудыг хотболох асуудлыг одоо 20 оны эхний 6 сард тавхта шийдвэрлэх. За улс төрийн нам байгуулах түүний үйл ажиллагаатай холбоотой заалтууд, за мөн одоо улс төрийн намуудын гишүүнчлэлийн асуудлыг 28 оны 1 сар 1-ээс одоо мөрдөж эхлэх ийм одоо асуудлыг шийдсэн. За мөн одоо улсын үндсэн хуульд өөрчлөлт орсон тоолбогдож хууль тогтоомжийг үндсэн хуульд нийцүүлэх ажлын хүрээнд нийт 46 хуулийг шинжилэн болон шинээр батлах ийм одоо асуудлыг шийдсэн байгаа. Энд одоо анхдагч 3 хууль, үндэсний баялагын сангийн тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль, шүүхийн одоо сахилгын хорооны тухай хууль гэсэн 3 одоо анхдагч хууль, за нийтдээ одоо 23 шинжилсэн найруулга одоо 20 гаруй нэмэлт өөрчлөлт хийж хэрэгжүүлэхээр одоо хаврын чуулган болон нэг ачаалльтай ажиллана. Улсын хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль, ерөнхийлөгчийн тухай хууль, засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн тухай хууль, за мөн одоо нийслэл иргэцэн байдлын тухай хууль, гэх мэт одоо үндсэн хуулийн тусгагдсан зайлшгүй одоо хийж хэрэгжүүлэх шаардлагатай хуулиудыг энэ одоо хаврын чуулганаар баталхаар одоо ажиллаж байгаа. За дараагийн нэг чухал хууль бол өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг энэ хаврын чуулга, намрын чуулгаар улсын хурлын төрийн байгуулалтын байнг оролцоог хэлэлцэж баталсан. За энэ бол яг харахгүй одоо Монгол улсын үндэсний болон нийтийн эрх ашигыг хамгаалах, за өргөн нэвтрүүлгээс үйлчлэхээр хэлж байгаа одоо эрх зүйн үндсийг тодорхойлох, өргөн нэвтрүүлгийн одоо бүтээл үйлдвэр салбарыг дэмжигэлсэн хууль байгаа. За өнөөдөр Монгол улс нийтдээ 150 гаруй телевиз, эдгээрээс өргөн нэвтрүүлгийн 80 телевиз, за Улаанбаатар хотод 20 телевиз, хөдөө орон нутгад 60 телевиз үйл ажиллагаа явуулж байгаа. За үүнтэй холбоотой өргөн нэвтрүүлгийн хөтөлбөр агуулгуудад үндэсний болон одоо нийтийн эрх ашигыг хамгаалах, за үндэсний контент одоо үйлдвэрлэж байгаа өргөн нэвтрүүлгийн үйлчлэгээр хэлж байгаа аж ахуй нэгж одоо телевизүүдийг бас дэмжих ийм тодорхой заалтууд тусгсан. За өргөн нэвтрүүлгээд улс төрийн нам эвсэл одоо аливаа шашны байгууллага, гадаад улсын одоо төрийн өмчлөлт байгууллагаас ангид байх, эдгээрс оролцуулахгүй байх тодорхой зохицуултууд орсон. За Монгол бүтээл үйлдвэрийг дэмжих зорилгоор одоо өргөн нэвтрүүлгийн хөгжлийг дэмжих санг байгуулж, санг улсын төсвөөс санхүүжүүлэн үйлдвэрлэхэд одоо өртөг өндөр үндэсний түүх, соёл уламжлал, хүүхэд тань мэдэх хүн одоо нэвтрүүлэг дэмжигдэхэд нь одоо бас телевизүүдийг дэмжих юм тодорхой заалтууд бас орсон байгаа. Энэ бол яг харахгүй одоо үндэсний телевиз одоо өргөн нэвтрүүлгийн телевизтэй холбоотой маш чухал за хуулийг одоо бид баталсан. За дараагийн нэг чухал хууль бол Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийг бид баталсан. За улсын их хурлын сонгуулийн хуулийг бол 7-р хуудасаа бид бас баталж байгаа. Ер нь бол сонгууль болгоноор бас баталдаг, өөрчлөлт баталдаг. За энэ удаа бол 76 гишүүн олон мандатаа тойргоо сонгох ийм одоо 12 он 16 онтой харьцуулгад одоо өөрчлөгдөж 2008 онтой адилхан тогтолцоо сонгууль явуулах ийм тогтолцооноос тодорхой өөрчлөлт орсон. За нэр дэвшигч 50 дахь шаардлага дээр одоо шалгуур дээр тодорхой өөрчлөлт орсон. За нэр дэвшигч нь одоо зээлийн одоо хугацаа хэтэрсэн төлбөл зах одоо зээл барьцаа батлан даалтын өр төлбөргүй байх, татварын одоо хугацаа хэтэрсэн төлбөргүй байх. За мөн одоо гэмт хэрэг үйлдэл шүүхэн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор яд эдэлж байгаа болон одоо авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшүүлэхгүй байх одоо ийм тодорхой заалтууд
тусгасан байгаа. За тэгэхээр төрийн ордонд улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо 2019 оны намрын ээлжид чуулганы ажлын тайлангаа танилцуулж байгаа энэ мэдээлэлс та бүхэнд хүргэлээ.